За би ингээд танилцаа хийгээд дуусчихлаа. Дуусна дараа нэг иймэрхүү байна. Дуусчлаа гэж харсан чинь энэ бас нэг зулгаагүй шүү дээ. Засраарай. За ингээд дууссан. Нарийнх нь бас буруу тасчих байгаад бас сайн харжаа тасдахгүй л оройгоо тасчихдэр. Тийм юм бас байдаг. За ингээд тансан юунуудаа дандаа ингээ хажуу тал руу нь хайцсан байна. Энэ бол хараа. Энэ бас сайн бордоо байхгүй юу гэнэ. Начин ямар нэг өвчлөөгүй болов энэ их сайн бордоо гэсэн үг. За би та нарт түрүү хэлсэн энэ нөгөө инжирийнхаа мадруу би намар ингээд үр цацсан гэд. Тэгээ би энэ үр цацаад энэ үрийн цацсан үрнийхээ хальсыг хайцсан. Тэгсэн чи хараа энэ газар хүртэл ингээд зөндөө тамаад ингээд үр гараад ирсэн биз дээ. Үр энэ дөөл. Одоо үүл нь үүл болох байгаад. Тэгээ 100 биш 100 болохгүй болцсон юм аашээ. Би энэ дулаархаа байгаад үүл нь болохоор цас орч хөөтрөхгүй тэгээд ингээд үүл нь намар унсан үрнүүд нь ургаад хөлмжин дотор тийм байдаг болцсон байна хөө. За та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрээ. Би ингээд танилтаа хийгээд дууссан. Хажууд нь навчнуудаа ингээд хайцсан байгаа байтал нэн танилт нэг иймэрхүү болсон. Энийх хөрхэн амт нэг би хөлдөөчихсөн. Тэгсэн чинь зэрэг ургаад цэцгэлэх гээд шүү дээ. За иймэрхүү байна. За энэ хитгэн ширхгийг аваад энэрүү хийсэн. Энэ одоо гадаа суулгах гээд ингээд үүр замбрааг ингээд үүр лайтны үүр тарьчихсан ч одоо ингээд суулгах газар байхгүй. Гадаа хөөтөн суулгаж чадахгүй байна. Ингээд гэсэн тийчлээ. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй.